Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаа Excel дээр байгаа хүснэгтэн доторх тоонуудын нийлбэр дундаж үржвэр мөн хамгийн их утга, хамгийн бага утга яаж олох тухай мэддгээсээ хэлж өгье. За энд хүснэгтгүүгээр зүгээр юмудаа бичсэн байгааг анзаарч байгаах. Тэгэхээр хүснэгтээ хийхгүйгээр эхлээд юмудаа бичиж болдог байх нь. За мөн бичснийхаа дараа хүснэгтээ оруулж болно. За хүснэгтээ яаж оруулах вэ гэхээр эндээс суулганаараа ингэж тааруулж ирээд суулганаа тавилаа, баруун төвчөө дарлаа. Нүднүүдийг хэлбэржүүлэх бүдүүрч гэдэг маань энэ дөрвөн талын хүрээ байгаа. За эндээс дотор гэдэг маань энэ доторх өгөгдлүүдэд нэг бүрчлэн юм хүснэгт үүссэн гэсэн үг байгаа. За эндээс окей. За ингээ харъя. За ингээ автоматар хүснэгт маань үүсчлээ. За эндээс мөн адил хүснэгтийг бас арилгаж болдог байгаа. Мөн адил ингэж идэвхжүүлээд баруун төвчөө дарлаа. Нүднүүдийг хэлбэржүүлэх байхгүй гэдгийг дарвал хүснэгтүүд маань бүгд арилгах нэ. За тэгэхээр хүснэгттэйгээ байж явах нь зүгээр хэцэгцтэй харагддаг байгаа. За ингээд энэ хүснэгтийн хувьд бол 5 сарын борлуулалт гэсэн ийм хүснэгт бүхий тоон өгөгдлүүд байна. Энд энэ багамд маань өдрүүд байх нь 5 сарын 1, 2, 3 гээд 31 мөртөл. За энэ мөрөнд болохоор барааны тийм нэр байх нь ааруул цэцгий тараг сүү шартус өрн эзгий харц гэсэн 8 төрлийн бараа байна. За энэ бараануудыг ширхэхээр тооцоолж бодох юм байна. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр ааруул 55 ширхэг, цэцгий 23 ширхэг гэх мэтлэн. Тэгэхээр энд нэг юмыг анзаараарай. Ааруул цэцгий тараг сүү мэдээж эднэрийг ширхэгчилж тооцоолж болохгүй. Гэхдээ энэ хүснэгтийн хувьд зөвхөн жишээ гэдгийг анзаараарай. За эндээс нийлбэрийг яаж олох вэ гэж бодож үзье. За тэгэхээр 5 сарын 1-ний өдрийн борлуулалтын нийт дүн хэдвэ гэдгийг олохын тулд энэ бүрнийхээ харалтаа ард суулганаараа нэг дарчин эндээс тэнцүү. За компьютерийн гаран дээрээс тэнцүү гэдгийг төвчий дараад шүүн гэж бичээд Shift дараад хаалтан дээр дарж хаалтыг нээх нь байна. За ингэснийхаа дараа суулганаараа 55 гэдэг товчон дээр тоон дээр дарах нэ. За яг энэ байдлаас нь 100 товчоо дахиж дараад дээш нь чирээд 33 дээр авчиад суулганаа авах нэ. За тэгэхээр энд анзаараарай. Ийм тоо үүсэж байгаа. Энэ дээр бас давхар үүсэж байгаа.
За одоо энэ байдлаас Shift Alt хагаад Enter дарнаа. За тэгэхээр 5 сарын 1-ний барааны борлуулалтын нийт дүн энд гарч ирж байна. За тэгэхээр 2-ны өдрийн нийт дүнг мөн адил ингэж бодож болно. Гэхдээ нэг хүртлэн бодох гэдэг бол цаг хугацааны хувьд зарцуулах шаардлагатай болж байгаа. Тэгэхээр энийг хэлбэрчилж өгсөн байдаг. За тэгэхээр энийг яаж хийх вэ гэхээр 354 гэдэг дээр хулганаараа нэг дарж өгнө. За эндээс сайн хараарай, хулган маань ийм том цагаан нэмэх тэмдэгтэй болсон байгаа. За яг энэ нүдний баруун доор авчгаар хар өнгөтэй нэмэх тэмдэг болсон байгаа. За яг энэ байдлаас нь 100 товчоо дараад доош нь чирнэ. Энэ багныхаа харалтаа. За тэгээд 31 дээр авчиад хулганаа тавьчих нэ. За тэгэхээр ингээд тухайн өдрүүдийн нийлбэр дүнгууд ингээ автоматар бодогдчихж байна гэсэн үг. За нийт тухайн өдрийн борлуулалтын дүн бody. Тэгэхээр энэ багны бүрэн дээр хулганаараа нэг дарж өгье. За нийт дүн бодохын тулд мөн адил тэнцүү гэж бичснийхаа дараа нийт барааныхаа тоон дээр дарж өгнө. Дарахаар энд ийм тоо үүсэж байгаа. Энэ тоо маань ямар учиртай гэхээр L6 гэдгийн харуулцах тоо байгаа. За тухайн өдөрт гарсан нийт барааныхаа үнийг тухайн бараануудын үнээр үржүүлнэ. Тэгэхээр манай энд байгаа 8 барааны үнийг бүгдийг 200 төгрөг гэж үзье. Тэгэхээр энийг 200-аар үржүүлчих нь байна. Компьютерийн гарн дээрээс энэ од гэсэн товчийг дарах нь байна. Тэр маань үржих гэсэн үг. Үржих нь 200. Энэ 200 маань бараануудын маань мөн. Энэ 8 бараа маань бүгд нэг ижил үнэтэй. За ингэж бичснийхаа дараа Enter дарах нэ. За тэгэхээр энэ ямар утгатай вэ гэхээр 5 сарын 1-ний нэгэнд борлуулсан барааны нийт түн байх нэ. Тэгэхээр 5 сарын 1-нд 354 ширхэг бараа борлуулсан. 354 ширхэг барааны маань борлуулалтын мөнгөн дүн нь 70,800 байх нэ. За ингээд энэ бичлэнгээр тухайн өдрүүдийн борлуулалтын дүнг мөнгөн дүнг гаргаж болно. За эндээс үнэтэйгээ адилхан хар нэмэх тэмдэг болгоод доош нь дараад чирээд энд авчираад тавьчих нэ. За ингээд тухайн өдрүүдийн борлуулалтын мөнгөн дүн харалтаа гарах нэ. За энэ болохоор ингээд тухайн өдрүүдийн мөнгөн дүн байгаа. За энэ доор 5 сард борлуулсан нийт мөнгөн дүн яаж бодох вэ гэхээр тэнцүү шүүн